За, сайн байцгаана уу? Монгол 98-ийн нийт найз нартаа энэ өдрийн мэндийг хүргье. Би Дундговь аймгийн 98-ийн төгсөгч Адъя Доржийн Мөнхханд гэдэг хүн байна. Барилга угсралт, барилгын материалын худалдааны чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг Шинэ цамаг компанийн захирал нь байна. Бизнес форум анх 2023 онд хийгдэж, тэрэн дээр одоо бид нар дэмжлэг үзүүлж ажилласны хүчинд одоо тэр Монгол 98-ийн маань бизнесүүд өргөжиж, бие биенийг олж мэдэж илүү өргөжсөн гэж боддог. Одоо энэ жил манай энэ зохион байгуулагч аймгууд боломжоо нээ бодитой дэмжлэг үзүүлье гэдэг тийм уриан дор үйл ажиллагаа төслөө хийж байгаа юм байна. Энэнийг бол бүгд маш их дэмжиж байна. Энэ илүү олон 98-чууд нэгдэж нийлэх, одоо бие биенийгээ дэмжих боломж нөхцөл илүү бүрдэх юм байна. Бидний өмнө хийсэн тэр бизнес форум илүү өргөжиж байгаагийн нэг хэлбэр юм аа гэж ойлгож байна. Боломжоо нээ, бодитоор дэмжье.